Энэхүү төсөл маань тийм ээ хэрэгжээд ямар хугацааг одоо үдэж байна. За тэгээд яг үзэгчдэд эхлээд нь төслийнхөө тухай бас тийм ээ довчхон мэдээлэл өгье. Улаанбаатар Peace Avenue Rotary Club 2013 онд байгуулагдсанаас хойш манай одоо голлож баримталж авсан төсөл маань болохоор энэ чимээгүй ертөнцийг аврах төсөл байгаа. Гол утга учир маань болохоор дөнгөж төрсөн нэраагийн сонсголыг шалгах явдал байгаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын судалгаагаар 1000 төрөл тутамд 1-3 хүртэл төрөлхийн эмгэгтэй хүүхдүүд төрдөг. Энийг 1000 хүүхэд тутамд тийм. Тэгэхээр манай улсын хэмжээнд бол жилдээ 80,000 төрөлт байгаа. Тэгэхээр бид нэр энийг эрт илрүүлснээр хөгжлийн бэрхшээлтэй биш, энгийн иргэн болох бүрэн боломжтой. Энийг нь илрүүлэхийн тулд энэ төслийн маань гол утга учир байна. Хүү байгууллага маань бол сонсголын эмгэгтэй хүүхдийг бол дэмжих дэлхийн бүр тийм ээ сангийн ерөнхийлөгч гэж хийж байгаа. Хүү сангийнхаа тийм ээ үйл ажиллагааны бас тухай. Can you tell about the foundation as well as the project you are doing in Mongolia? Sure. So the Global Foundation for Children with Hearing Loss works in developing countries that are low and middle income to establish hearing health care for young children and babies with hearing loss. За тэгэхээр сонсголын эмгэгтэй хүүхдийг дэмжих дэлхийн сан нь болохоор орлого багтай, бага дунд орлоготой улс орнуудад сонсголын эмгэгтэй хүүхдийг илрүүлсний дараа авах арга хэмжээнд дэмжлэг үзүүлж ажилладаг байгууллага. And so we have this partnership now with the Ministry of Health here in Mongolia to establish newborn hearing screening and to provide training in audiology and therapy so that children and babies who are identified through the screening program have the right services to be able to grow up to be successful like normal hearing children. За тэгэхээр Монгол Улсын эрүүл мэндийн яамтай хамтран биднээс энэ удаа 3 сургалтыг явуулж байгаа. Эхнийх нь гол зорилго нь болохоор энэ нэраа үедээ илэрсэн хүүхдүүд маань сонсголын аппарат хэрэглэх ёстой. Тэгээ мөн сонсгол болон хэл яриа эмчилгээнд хамрагдах ёстой. Энэ чиглэлээр эрүүл мэндийн ажилтнуудыг сургах юм сургалтыг хийж байгаа. Тэгэхээр яг одоо ингээд Монгол улсын хэмжээнд гэж ярих юм бол хэрэгжүүлэхээс өмнө бас ямархуу байдалтай байсан юм бэ? Энэхүү төслийг хэрэгжүүлэхээс өмнө ер нь яаж Монгол улсын хэмжээнд тийм ээ энэхүү сонсголын бэрхшээлтэй хүүхдүүд маань одоо хэдэн наснаасаа тодордог байсан ч гэдэг юм уу тийм ээ? Тэгэхээр манай энэ хөтөлбөр хэрэгжихээс өмнө болохоор эхний улсын эрүүл мэндийн үндэсний төв болохоор яг сонсголын скрининг буюу илрүүлгийг хийжсэн. Тэгэхээр манай хөтөлбөрийн хүрээнд хэрэгжих бусад төрхүүд Улаанбаатар хотод байгаа бүх төрхүүд энэ аппаратыг хүлээн аваад бүх хүүхдүүдэд илрүүлэг хийх боломжтой болж байгаа. Энэ утгаараа маш орч холбогдлоо. Жишээ хэлье. Герман улсад гэхэд 100,000 хүүхдийг илрүүлэх хийхин тулд $200,000 зарцуулдаг. Тэгэхээр нэг хүүхдэд $2 зарцуулна гэсэн үг. Тэгээд ийм хямд өртөгтэй байна гэсэн үг. Тэгэхээр тухайн хүнийг эрт илрүүлээд сонсголын аппаратыг хэрэглээд дунгийн солонгоцыг хэрэглэсний дараа тухайн хүүхд маань хэл яриа засал гэдэг юмд явдаг. Тэгээд энэ эцэг эхийн орцоо маш чухал. Эцэг эхийн болохоор ихэнх цагийн хүүхдүүдэд өгдөг юм маань эцэг эхчүүд байгаа. Тэгэхээр эцэг эхчүүд маань хүүхдтэйгээ үйлдэл болгоно тайлбарлаа ярьж авах маш чухал байдаг. Тэгээд энэ дэр хэлэх гээд байгаа юм болохоор хүүхд маань эрт илрүүлээд энэ бүх арга хэмжээг амжилттай эцэг эхчүүд эрүүл мэндийн хүмүүс маань хамтдаа хийх юм бол тухайн хүний маань амьдрал дараагийн 70 жил бол маш их боломжтой. Тэгээ энгийн иргэн шиг амьдарч чадна. Сургууль соёлд явна. Тэгээд тийм боломж байгаа. Сонсголгүй хүүхэд гэхээр энэ яг ямар үр дагавраас болоод яг сонсголгүй хүүхдүүд одоо энэ төрөөд байна юу? Тэгэхээр сонсголын эмгэгтэй болох маш олон шалтгаан байгаа тийм. Янз бүрийн халдварын өвчин байж болно, гэмтэл сохын өвчин байж болно, төрөлхийн генетикийн гаралтай өвчин байж болно. Тэгээд Герман улсын саяны хэлсэн нэг тооцоон дээр хэлэхэд болохоор Герман улс хэрвээ сонсголын эмгээг илрүүлж чадахгүй тухайн хүн 70 жил амьдрахад $1.5 сая нийгэм хамгаалал эдийн засаг гэр бүлээс нь гардаг тухайн хүнийг асран хамгаалах 1.5 сая. Тэгэхээр Герман улсын жишээ. Тэгэхээр манай улс бол энэ топ ямар ах юм бас те. Тэгээд ер нь бол ингээд дөнгөж төрсэн хүүхэд бүрийг одоо хамруулна гэсэн үг үү? Ер нь бол Улаанбаатар хотын хэмжээнд төрх эмнэлгүүдэд бүгдэнд нь энэ аппаратыг бид нар өгсөн байгаа. Бүгд манай эмнэлгүүд одоо яг бүгд бол байршуулсан гэсэн үг юм байна. Улаанбаатар хот. Тэгээд бидний ойрын ирээдүйн зорилго бол улсыг хамарсан нэгдсэн системд оруулах
зорилготой байгаа. Энийний тулд болохоор эмнэлгүүд маань болон эцэг эхчүүд маань төрөх эмнэлгүүдэд төрөх юм бол заавал хүүхдээ скринингд хамруулаач. Ягаад гэвэл одоо жилдээ бол доотл нь 200-аас 300 хүүхэд бол төрөлхийн эмгэгтэй төрж байгаа. Энийг бид нар дөнгөж төрсөн сарын дотор илрүүлчих юм бол энгийн иргэн шиг болох зөндөө боломж байна. Ихэнх төрж байгаа эмгэгтэй төрж байгаа хүүхдүүдийн 95% нь эцэг эх нь бол энгийн сонсголтой энгийн хүмүүс байдаг. Тоо баримт байгаа юу? Яг одоо ингээд яг сонсголгүй хүүхдийг одоо илрүүлсэн тийм ээ. Can you explain the statistics about if you do screening, how many children can you detect, and then what benefits? And that's what's so exciting about this project is that we anticipate that there will be about 200 babies every year that are identified with hearing loss. Before this project started, these children would not have been identified until they were trying to learn to talk, and they're not producing speech. But now we're able to identify these babies right after birth, give them the appropriate treatment, and these are 200 children every year that could grow up to be more successful. And so we're anticipating in the first 5 years of this program, once it's firmly established, will be about 6,500 babies that will benefit. За тэгэхээр биднээс болохоор яг энэ хөтөлбөр хэрэгжснээрээ жилдээ 200 хүүхэд сонсголын эмэгтэй хүүхдийг илрүүлснийхаа үр дүнд сонсголын аппарат суулгаад хэл ярианы хөгжлийн дэмжих бүх энэ нөгөө цогц хөтөлбөрийг энэ хөтөлбөрөөрөө хийж байгаа. Тэгээд эх 5 жилийн дотор 6500 хүүхэд энэ сонсголын эмгийн хөтөлбөрийн үр дүнг авсах боломжтой. The idea is that we will expand to the provinces, and so the 200 babies that I'm talking about is just initially in the capital of UB. And as we expand out, that number will increase, and that's how we get to 6,500. За тэгэхээр яагаад 6500 гэдэг тоон дээр орчваа гэхээр эхний ээлжинд Улаанбаатар хотод эхний жилдээ 200 хүүхэд. Тэгээд энийг улсын хэмжээнд нийт аймагуудыг хамарсан яваад ирэхээр 6500 хүртэл хүүхдэд хүрэх юм боломж энэ хөтөлбөрийн үр дүнг авах боломжтой болж байгаа гэсэн. За тэгээд яг ингээд хүмүүсийн хандлт ер нь ямар байдаг юм бол ер нь ингээд яг энэ талаар тийм ээ энэ хүү төслийн талаар мэдээлэлтэй байна уу? Ер нь хүмүүс яаж хандаж хүлээж авч байна? Бид нар төслөө одоо 2 дахь жилдээ явж байгаа болохоор бас хүмүүст хүрэх гэж нэлээд хичээж байна. Өнөөдөр ч гэсэндээ бас тэр нэг зорилгоор явж байгаа. Эхний ээлжийн төслийн үр шимийг хүртсэн хүмүүс болон мэдээлэл авсан хүмүүс хандаж ирж байна. Өөрийнхөө хүүхдийг ажигласан байна. Өчигдрөл гэхэд манай Америкаас ирсэн 6 эмчнэр эмнэлгүүд дээр ажиллаж явж байсан. Тэгэхээр EMG эмнэлэг дээр байхад энэ мэдээг аваад сургалт явж байгааг мэдээд 4 цаг ажиллах үед 2 хүүхэд ирсэн. Мэдээ сонссны улмаас тэгээ эренгүүтээ нэг хүүхэд нь бараг юм сонсдгүй байснаа эмчнэрт нь байсан тоног төхөөрөмжийг хийсэн чинь шууд сонсоод ирээд бүр нөгөө хүүхэд нь ингээд цачиж байгаа байхгүй юу. Тэгээд бүр эцэг их нь бүр маш их баярлаад тэгээд нөгөө хүүхэд чинь нэрээ хэлгсэн чинь хэлээд тэгээд янгуудаа за яаж ийн гэдгсэн чинь би энийг өөртөө байлгамаар байна гэд тэр 4 настай хүүхэд хэлж байгаа байхгүй. Би энэ тэр нөгөө нэг тоног төхөөрөмжийг тэгээд бид нар тэрийг хараад маш их баярлж байгаа. Эцэг их нь бол тэрийг маш их баяртай байсан. Бас хүүхдээ ажиглаж эхэлж ийн мэдээ авснаар тэгээд 11 сартай нэг хүүхдээ эцэг их нь зөндөө юм дуургаад энэ тэр ягаад ямар ч юм реакц өгөхгүй байсан. Тэгэнгүүт ийм эмгэг байдсан байна гэдгийг мэдээгэр олж мэдээд хүүхдээ ажиглаад авчираад тэгээд 11 сартай гэдэг хэдийгээр ер нь бол эрт илрүүлж чадчихин тэр хүүхэд бол энгийн иргэн шиг эцэг их нь өөрсдөө хүүхдтэйгээ сайн ажиллах юм бол жирийн сонсголтой бусд хүүхдүүтэй адилхан боловсрол эзэмшээд энгийн амьдрах зөндөө боломжтой болж байгаа. Ер нь бол мэдээж хамгийн түрүүнд тийм ээ. Яг хүүхэд төрлөө тэрийг бол 1 сарын дотор бол илрүүлэх бол бүрэн боломж байдаг юм а. За тэгээд цаашлаад одоо яг ингээд энэ төсөл хэрэгжихээс өмнө ч гэдэг юм уу тийм ээ бас 4-5 нас яг таны сайн хийснээр 4-5 нас хүрчихсэн эдгээр хүүхдүүд маань ер нь одоо идэх боломж нь ч гэдэг юм уу ер нь хэр байдаг юм болоо. He's asking how about the children who diagnosed later stage like 4 or 5, can they get benefit the program? So they can. So
That's the thing about child development. So everyone learns to listen and talk very early in life. And the brain finishes that development stage at about age 5. So the earlier we identify hearing loss, the more effective, the more time we have to address the challenges of hearing loss. So a child who is identified as 5, 6, 7, they certainly will benefit because we now have the way to screen them and test them. And that's where the training that we are providing is so important because we're helping the audiology doctors, ENT doctors here develop skills to help children of all ages and appropriate therapy services to make sure that they could get the help they need. So yes, we can help them, but the potential is greater, much greater, if we identify the hearing loss at birth or soon after. So that's why it's really important to have early identification. За тэгэхээр энэ хөтөлбөрийн хүрээнд аль болох хамгийн гол зорилго нь эрт нэраа үед нь илрүүлэх юм бол илүү өндөр ач холбогдолтой. Яагаад вэ гэхээр хүүхдийн тархины хөгжил нь болохоор эрт үедээ яваад эхэлдэг. Бүх одоо тархины төвүүд нь хоорондоо холбогдсон мэдээллийг дамжуулдаг. Тэгснээрээ нөгөө сонсгол хэл яриа оюун ухааны хөгжил нь явдаг. Ер нь бол хүүхдийн тарих болохоор 5 хүртэл наснда эрчимтэй хөгждөг. Тэгэхээр энэ үе нь маш чухал. Аль болох барыг дөнгөж төрөл эхний эмнэлгээс гарахаас нь эхлэл онцлоо явчих юм бол хүүхдийн хөгжил бусад хүүхдийн хөгжлөөс хоцрохгүйгээр явагдах боломжтой. Энэ хөтөлбөрөөр бас 5, 6, 7 настай хүүхдээ хожим онцлогдсон хүүхд маань ч гэсэндээ хамрагдаад бас ашиг тусыг авах боломжтой. Сонсгол хэл яриа заслын хүмүүс маань бүх арга хэмжээгээр хүмүүстэй зааж өгөөд эцэгтэй нь ажиллаад хүүхдтэйгээ ажиллаад бас үр дүнгийн хүртэх боломжтой. Төрхүүдээр ажилдаг, эхнэлсээр ажиллаж байгаа эмч эмнэлгийн ажилтны сувилагч маш чухал үүрэгтэй. Дээрээс нь эцэгхийн оролцоо бол маш чухал. Эцэг их хэрвээ төрөөл хүүхд гарч яхад манай хүүхдийн сонсголыг шалгаснуугээ шаардаад явах юм бол хүссэн үсээгүй энэ хөтөлбөр өөрөө аяндаа явчихна. Тэгэхээр эцэг эхчүүдтэй хэлэхэд хамгийн гол нь эмнэлгээс гарахдаа миний хүүхд эмнэлгээс гарахаас өмнө бүх шаардлагатай илрүүлгийн сорилоо хийгдсэн үү гэд асуугаарай гэж эцэг эхчүүдийгээ бас уриалмаар байна. One of the things that we really want to stress is that all parents, when they first have their baby, it would be really important to ask the doctor for a hearing screen for their baby. It takes a matter of minutes and it's not invasive, doesn't hurt the child at all. And it's so critical because if that child does have a hearing loss, we want to make sure that they have as much time as possible to overcome the effects of that hearing loss. So the early identification is so important. So we just please ask parents to ask their doctors for the hearing test. За тэгэхээр хамгийн гол нь эцэг эхчүүдэд хэлэхэд эмнэлэгт хүүхдээ аваад үлгэж аваад хамгийн түрүүнд эмнэлгээс гарахаас өмнө эмч эмнэлгийн ажилтны совилогч нартай хандаад сонсголыг шалгасан уу, эрүүл гарсан уу, хэвэн гарсан уу гэдгийг лавлаж асуух нь хамгийн чухал. Эцэг эхчүүд бол энэ хөтөлбөрийн амжилтын гол үндэс нь шүү. Энэ боловсон хүчингийн тал дээр юу нь яаж ажилладаг юм бэ? So how about the human resources, those who are working with the hearing screening devices, and how about it? Are they gonna have any training, any benefit? Yeah, that's a great question. We have been training the hospital nurses and the ENT doctors on how to do the screening. And there's also a network, a tracking center that has been established so that they can review the data on a regular basis. So that is a very important part of the program in addition to the devices just to provide the training. Тэгэхээр энэ дээр болохоор энэ хөтөлбөрөөрөө эмнэлгийн чиг хамар хоолой, эмч сонсголын эмч гээд сувилагч гээд энэ талын хөтөлбөрт бүхэл оролцоотой эмч эмнэлгийн ажилтнуудыг бэлтгэх сургалтыг явуулж байгаа. Энэ 2-7 хоногийн 2 удаагийн сургалтыг тэрнээс гадна дараагийн нэг юм болохоор энэ хөтөлбөрөө үнэлэх амжилттай хэсэг явж байгаа илрүүлэгт оролцсон хүүхдүүдийн маань сорил нь зөв явж байна уу үгүй юу гэдгийг шалгах мэдээллийн буюу data tracking center гэдэг юм бол бас байгуулсан байгаа. Одоо яг бэлэн хөтлөхөд бэлэн байгаа. In addition to that, we're also doing training on audiology and therapy because you can do all the screening you want, but if the appropriate professional support isn't there to help the children who have been identified, then it's meaningless. So we're really trying to build a complete system here in Mongolia. Тэгээ бас нэг хэлэх гээд байгаа юм болохоор илрүүлэх нь тийм өндөр ач холбогдол. Илрүүлснийхаа дараа яг ямар арга хэмжээ авах вэ гэдг нь айгүй чухал. Тэгэхээр энэ хөтөлбөрөөр бид бас аль болох юмыг цогцоор нь хийгээд зорж байгаа. Илрүүлсэн дараа тухайн эмэгтэй хүүхэд гарах юм бол тухайн хүүхдэд нь сонсголын аппарат дунгийн суулгацын суулгах мэрэгчлэнийг бэлтгэх. Дараагийн шатанд хүүхдүүд маань хэл яриа заслын
эмчилгээнд хамрагдах хэвээр тэр хүмүүсийн бүгдийг нэг сургах юм үчилсэн цогц юм хөтөлбөр хэрэгжүүлж байгаамаа. За баярлалаа. Тэгээд өнөөдөр студид хүрэлцэн ирсэн тийм ээ. Тэгээд нэгэд хам төгсгөлд нь бас нэг хэлмээр санагдаад байна л да үзэгчтэй. Тэгэхээр эцэг их таны оролцоо үүнд бол хамгийн чухал юм үзэгчтэй тийм ээ. За тэгээд та бүхэндээ баярлалаа. Ажил үйлсэд бас өндрөөс өндөр амжилтыг хүсье. За баярлалаа та бүхэнд. Хөтөлбөр үргэлжилж байна үзэгчтэй. Үнэхээр одоо буянтай сайхан үйлс хийсэн байна тийм ээ. Бүр нэг бахархуу штэ тийм ээ. Бидний ирээдүй бол мэдээж хүүхдүүд маань тэгээд ялангуяа одоо нира гэдэг бол хамгийн эрт үедтэй альва одоо нира өвчнийг бол олж тийм ээ онцлох хэрэгтэй. Тэгээ зөв онцлсноор бол одоо альва өвчнийг эмчлэхэд бол амархан болдог шүү дээ. Тэгээ ийм болохоор их сайхан буянтай үйл хийсэн байна. За тэгээд миний зүгээс одоо энэ төслийг хэрэгжүүлж байгаа бас тийм ээ зочдтой дахин баярлаа гэж хэлмээр байна. Ер нь бол тийм ээ Монгол улсад бол одоо нэг үе бодвол гэдэг юм уу те хор тавдрыг бас идгээж байна. За илгийг одоо тийм ээ илгийг жишээ нь одоо шилжүүлэн суулгаж байна гэх мэтчлээ одоо маш олон авууштай тийм ээ ангаах ухаанаас салбарт бол авууштай зүйлүүд бол гарч ирсээр байгаа тийм ээ. Тийм тэгэлгүй яах вэ. Тэгээд за дараагийн маань одоо хүргэх уулзуулах зочин болвол маш сонирхолтой хоббитэй зочид байгаа. За тэгээд ер нь бол эх орны өглөө хөтөлбөр танд 3 одоо зочныг бол өглөө болгон уулзуулдаг. За нэг нь өглөөний хүн буюу дамжлалтаараа тийм ээ бүтээлээрээ ялгарч байгаа хүмүүс. За хоёрдугаарт бол маш сонирхолтой хоббитэй зочид. За гуравдугаарт бол entertainment одоо соёл урлагийн салбарын бол манай нэвтрүүлгээр бол оролцдог. За тэгэхээр энэ удаад би сонирхолтой хоббитэй, сонирхолтой зочидтай, сонирхолтой газар очиж уулзаж бас сонирхолтой нэг зүйлийг бол хамтдаа одоо хийсэн байгаа. Ингээд бүгдээрээ эх орны өглөөгийн хоббиний болонтой уулзъя.